Тий. Одоо эндээс Монгол төрийн есөн хөлтэй цагаан тугийг ёслол хүндэтгэлийн торгон цэргүүд онжмол дэртэй 9 гал шарга морины зоон дээр хүндэтгэлтэйгээр залан төв цэнгэл дэх хүрээлэнгийн зүүн хойд хаалгаар орж ирлээ. Монгол улсын зэвсэгч хүчний үлгэр жишээ үлээвэр найрлахуучин яруу тунгалаг сүрлэг Бадарангуй гуунд хурсан олны хиймэр заяа бадраан төв цэнгэл дэх хүрээлэнг нар зүг тойрон яваа төрийн 9 хөлтэй цагаан тугандаан өргөн олноороо бишир түгээ. Идэр залуугийн цог золбоо гэрэлтүүлж, идэх хавар ан гайхуулсан торгон цэргүүдийг өвдгөн хүрсэн өнжмөлдөлтэй цагаан шарга морин сан төрийн их тогч буюу хонжин тэргүүлэн захирчээ. Сүүлдэн шүтээний мэндээр төрийн есөн хөл цагаан туг минь ивээх болтугай бишир түгээ. Бэлэг дэмбэрлийн шигшиж өргөсөн цацлын нүхнээс Бадрангүй тэнгэрт хүрсэн есөн сүүн дусал байгуулсан их төрийн алтан зарлиг түшин газарт бууж ирсэн мэхээр сүс ялумгүй ижил есөн шарга морины атар онгон зоон дээр энх мөнх төрийн эвнийг дэм бэлэглэл есөн хөлтэй цагаан тугийг залжээ. Эзэн дээдсийн үеэс наадам цэнгэлийнхэн хойморт хүндэтгэлтэйгээр залж цэнгүүлдэг уламжлалтай есөн хөлтэй цагаан тугаа Монгол төрийн торгон цэргүүдийн сэрэмж төгөлдөр хамгаалалтоор ариун ёс журамтайгаар хүндэтгэн залнан билээ. Үндэсний хоёр наадмын 2 өдөр Төв цэнгэлдэхийн зүлэг ногоон талбайн хоймор хэсэгт хүндэт харуулын торгон цэргүүдийн үл цавчих мэдний дор Монгол төрийн мандан бадрал ийм бэлэгдэл болон дээдлэгдэх төрийн есөн хөлт цагаан туг хотол даяар монголчууд юугаан баясган горвоо дэлхийн аясхан салхи хурсан олон наадамчдын уухайн дор цэнгэдэг билээ. Сүүлдээ шүтээний мэндээд төрийн есөн хөлт цагаан туг минь ивээх болтугай бишир түгээ. Өргөн их орвоод хүнд мандахын бэлэгдэл өндөр тэнгэр цөслөх Монгол түмний шүтээн өрөм дорныг нэгтгэх сүр хүчний дуулал өөдлөх заяаг тэтгсэн есөн хөлт цагаан тугаа. Мөнх цас дуулас хангай говь хосолсон уудам Монгол нутагт мөнх тэнгэрийн хүчин дор их Монгол улсыг тунхаглан зарлаад есөн хөхөлт, есөн хилт, есөн манжлагат төрийн их цагаан тугаан ертөнцийн зулай дорнын ихээр тал эзэн Чингис. мандуулсан билээ. Орноос! Ор! Дажун! Марш! Дуурга тусгаар Монголын төрийн бэлэгдэл их цагаан туг минь. Аруу дээш! Хов! Шэнжүү! Огчод! Орноо! Хог! Шэнжүү! Огчод! Цаад! Орш! Эрх чөлөөт Монгол түмний өнийн хүслэн энх төр мөнх төрийн ариун бэлэгдэл эв нэгдэл эсэн мэндийн бат тунхаглал эгнэгт босоо сүр хүчит есөн цагаан тугаа. Гүнбат биширдиймэн оройн дээд шүтээн гүрэн Монгол улсын төрийн их бэлэгдэл есөн тооны бэлгээр буян хураайлсан даллага ертөнц даяар мандсан есөн хөлт цагаан тугаа. Одоо дөрөв явж болох. Алдсан дөрөв. Аруу дээш! Төрийн их цагаан тугийг Мандуу! Энэ миний бараг Одоо энэ дөрөв нөгөө явмаар юм. Хөл түгий! Зөгтөл! Хөгжил! Банд! Төрийн түвэнд хүндэтгэл үзүүл! Хол! Нүдэс! Эрг! Заад! Орс! Уурга тусгаарт Монголын төрийн бэлгэдэл их цагаан туг минь туяарч мандах гэрэлт нарыг бэлгэдсэн их цагаан туг минь туулайчлан дэгдэж мандах сарыг бэлгэдсэн их цагаан туг минь тулгат төрийн бадрал галыг бэлгэдсэн их цагаан туг минь ээ. Аюу тугай бишир түгээ даг тугай. Мандах алт нарны ивээлт цацрагийг шингээж бүтээсэн манлайн цог төгөлдөр хөлгийн сүүлийг шившиж бүтээсэн хэргүү тунгалгын дээр цагаан сүүний өнгийг бэлэгдэж бүтээсэн хэзээд мөнх цагаанаар орших сэтгэлийн ариуныг бэлэгдэж бүтээсэн Монгол төрийн шүтээн есөн хөлт цагаан туг минь ээ. Ор! Сөжүүл! Заад! Орс! Амар! Эрг! Дөжүүл! Нэлэс! Наранд сэргэлэн ялах дүлт алтан дэлбэртэй, найман зүгийг хураах гүн утгын хэлбэртэй, оройн дээд тэнгэрээд хүсэл тээсэн зохиролтой, олон түмэн ардын хаан хүндлэлд заларсан бэлэгтэй, төрийн есөн хөлт цагаан тугаа. Алтан тууртай хөлгийн дэлэн дээр бадарсан аралтын хэд баатрын мөрөн дээр ассан эрчим увдис шингэсэн төрийн ихэс шүтээн минь үү, эзэнт их төрийн сүлд шүтээн туг минь үү. Морин сүлдтэй түмнийхээ алдрыг мандуулж цэнгүүлье. Монгол хэмээх нэрийг дэлхийд өргөж цэнгүүлье. Мохишгүй зоригтой эцсийн алдрыг дуудаж цэнгүүлье. Модрын шүтээн тартын хаан эвийг зангидаж цэнгүүлье. Төрийн есөн хөлт их цагаан тугаан цэнгүүлье. Төвөрг манхан нартай их тэнгэрийн цэл төрийн есөн хөлт их цагаан туг мандлаа. Элгэн хотод олноороо энх жаргах болтугай. Эсгий туургад Монгол минь төвшин амгалан болтугай. Эв нэгдлийн бэлэгдэл их цагаан тугаа их наадмын тэнгэр дор ёслол төгөлдөр мандууллаа. Энх цагийг мөнхлөх гүн утгыг оршоогоод 93 наадамдаан есөн тугаан мандууллаа. Монгол үндэстэн оршихын мөнхийн бэлэг тэмдэг, Монголын гал голомт бадран дэлгэрхийн бэлэг, Монгол төрийн есөн хөлт их цагаан туг минь Монгол наадмын дэлгэр хойморт гүн хүндэтгэлтэй заларлаа. Аюу тугай, бишир түгээ, даг тугай, хурээ, хурээ, хурээ. Анхаараарай, анхаараарай. Эрхэм хүндэт наадамчид аа. Тулгар төрийн 2235 жил, их Монгол улс байгуулагдсаны 820 жил, үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 115, ардын хувьсгалын 105 жил, ардчилсан хувьсгалын 36 жилийн ойн үндэсний их баяр наадмыг нээж Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх үг хэлнэ. Монгол улсын ерөнхийлөгчийн баруун гар талд Монгол улсын шадар сайд, үндэсний их баяр наадмыг зохион байгуулах хорооны дарга Нямтайширын Номтойбаяр мөн төрийн ёслолын дарга Энхболд нар дагалдан явлаа. Хэдий дахин гурав бай. Яг ойлгомжтой байхгүй юм өөрөө. Яв гээд байгаа юм уу, гээд байгаа юм. Манай надад гээд байгаа юм. Эрхэм хүндэт ард иргэдээ, элэг нэгт Монгол ахан дүүсээ, их Монгол улсын гал голомт манай сайхан оронд айчлан ирсэн бүгд найрамдах Солонгос улсын эрхэм хүндэт ерөнхийлөгч И Жин Мян болон хүндэт зочид гижид ээ, эрхэм хүндэт наадамчид аа, эцэг тэнгэр ивээлээ хайрлаж, эх дэлхий шимээ хүртээж, хүч дэлхий өнгөө засаж, хүн ардын сэтгэл тэнийсэн дэлгэр зуны энэ сайхан өдөр Монгол түмний бие сэтгэлийн жавхааг намж, билэг ухааны эрийг хурцалж, золбоо хямрын сүлтийг бадраадаг үндэсний их баяр наадам ёслол төгөлдөр эхлэхэд бэлэн боллоо. Өндөр дээд язгуур хүнүүг гүрнээс ихтэй Монгол наадам бол төрт ёс, түүх соёлын үнэт өв, Монгол түмний эв нэгдэл, эрх чөлөө, тусгаар тогтнол, мандан бадрахын бэлэгдэл, Монгол үндэстний оюун санааны дархлаа болсон манай ард түмний их баяр цэнгэл, Монгол төрийн сүр жавхлан. Ёслол билээ. Дэлхийд тосгүй Монгол наадамдаа тэнгэрийн энгээр ухаанаа цэлмэж, талын энгээр сэтгэлээ баясган суугаа наадамчин олон түмэн эрхэм хүндэт зочдтой Тулгар төр байгуулагдсаны түүхэд 2235, Их Монгол улс байгуулагдсаны 820, үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 115, ардын хувьсгалын 105, ардчилсан хувьсгалын 36 жилийн ай мэндийг өргөн дэвшүүлж байна. Өн эртний түүхэд эртний нүүдэлчдийн төрт ёсны ариун гал голомт мөнх тэнгэрийн орон манай сайхан оронд зочлон ирж манай ард түмний баяр дээр баяр нэмсэн бүгд найрамдах Солонгос улсын эрхэм ерөнхийлөгч И Жэ Мён болон хүндэт зочид та бүхэнд Монголын ард түмний нэрийн өмнөөс баяр хүргэж манай төрт ёсны их баяр цэнгэл үндэсний их баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлж байна. Баяр хүргье. Манай улсын эрхэм хүндэт ард иргэд түүх соёл төрт ёсны дайчлан уламжлалтай тэнгэр заяат монголчууд бидний өвөг дээдэс тэртээ 2000 жилийн өмнөөс Төв Азийн цээжинд төрт улсаа байгуулан тулгар төрөө мандуулж түүх соёлоо бүтээж даян дэлхийд суу алдраа бадраан дуусгасан бахтан сайхан түүхтэй билээ. Хөнөөх гүрний баатарлаг түүхийг их эзэн Чингис хаан залгамжлан их Монгол улсыг байгуулж өрн дорныг төвшөтгөн наран мандах зүгээс наран шингэх хүртэлх өргөн уудам нутагт Монголын их амар амгаланг дэлхий дахинаа тогтоож хүн төрөлхтний хөгжилд үнэлж баршгүй хувь нэмэр оруулсан түүхэн гавьяатай билээ. Өвөг дээдсийнхээ бахтам түүх, баатарлаг гавьяа, түүх соёл, өв уламжлал, зан заншлыг хадгалан хамгаалж, түгээн дэлгэрүүлж, ирээдүйн хойч үед өвлүүлэн үлдээх зорилгоор Монгол улсын ерөнхийлөгч эзэн Чингис хааны иш хөргийг хүндэтгэн залгах, эртний нийслэл Хархорум хотыг сэргээн байгуулах, Монгол үндэсний бахархал морин хуурыг эрхэмлэн дээдэлж түгээн дэлгэрүүлэх, Монголын түүхийн иж бүрэн 30 бод номыг шинээр бүтээх зорилгыг тус тус гаргасан бөгөөд их хааны музейг байгуулж Чингис хааны алдар нэрийг ертөнц дахинаа анхлан дуурсгасан хар зүрхний хөх хуулийг төрийн тахилгатай болгосон билээ. Мөн үеийн үед шүтэн дээдлэх эзэн Чингис хааны алтан шүтээн их цагаан туг төрийн хасуу тангаыг урлан бүтээж Чингис хаан үндэсний музейд ёслол төгөлдөр хүндэтгэн залж Монгол түмнийхээ их шүтээн болголоо. Энэ агуу их шүтээнд манай Монголын ард түмэн бүх хүмүүс очиж хүндэтгэл үзүүлэх ёстой шүү гэдгийг хэлэхийг хүсэж байна. Эзэн богд Чингис хааны мэлмийг хийсэн морин жил бол Монгол түмэнд үеийн үед ивээл хишиг, сүр хүч, хямар хайрлаж ирсэн билээ. Нэгэн жаранд ганц тохиох энэ гал морь жилд эзэн Чингис хааны байгуулсан их Монгол улсын 820 жилийн тохиож байна. Эртний түүхэд эрэлхэг зоригт өвөг дээдсийнхээ бахтам гаяа бахархам үйлсийг зуун зуунаар өртөөлөн түүчээлсэн Монгол түмэнд мөнх тэнгэрийн хүчин дор эвийн хүч, сэтгэлийн хат, ухааны ураар даян дэлхийг төвшигтөн ингэчүүлсэн их Монгол улс байгуулагдсаны түүхэд 820 жилийн тэгш дүүрэн ойн бахтам сайхан мэндийг өргөн дэвшүүлж байна. Эрхэм хүндэт морьтон монголчуудаа, монголчууд бидний өвөг дээдэс нүүдлийн соёл иргэншлийг цогцоон хөгжлүүлж хүн төрөлхтний түүхэнд сүр хүчээ мандуулан суу алдраа бадраахад Монгол адуу онцгой чухал үүрэг гүйцэтгэсэн түүхтэй. Монголчууд биднийг Монголын түүхийг Монгол адуугүйгээр төсөөлөхийн аргагүй. Монгол хүн, Монгол морь хоёр амь нэгтэй билээ. Тиймээс адууны өв соёл улам чирийг хадгалан хамгаалах, хүн төрөлхтний ахуй амьдралд гүйцэтгэж буй үүрэг ач холбогдлыг нь сурталчлан таниулах зорилгоор Монгол улс дэлхийн адууны өдрийг санаачилсныг Нэгдсэн Үндэсний Байгууллагын Ерөнхий Ассамблей дэмжин баталснаар дэлхийн адууны өдрийг манай улсын их баяр наадмын энэхүү өдөр дэлхийн нийтээр тэмдэглэн өнгөрүүлдэг сайхан уламжлал тогтоод байгааг наадамчин олондоо сонирхолдуулж байгаадаа төрийн тэргүүн баяртай байна. Монголын төрийн сүр тиймрийн бэлэгдэл, Монгол түмний бахархал болсон Монгол адууны өв соёл дэлхий даяар түгэн дэлгэрэх болтугай. Миний Монголын ард иргэд ээ, Монгол хэмээх нэгэн нэрийг ертөнцийн чихнээ дуурсгадаг дэлхийд тосгүй Монгол наадам төрт ёсны их шүтээн есөн хөл цагаан тугаа мөнх тэнгэртээ мандуулж, уяхан замбуу тивийн наранг уртын дуугаар аамилааж, хөрс дэлхийг хуурын эгшгээрээ хөгжөөж, хүн ард уул усаа баясган өнгө төгөлдөр тог цохилон төгс ийнхүү эхэлж байна. Хүчил бөхчүүдийн дэвээ шаваа хүй мандлаа дүүргэж, армаг хурдан хөлгүүдийн төвөргөөн тал нутгаа донсолгож, дэлхийн мэргэн харваачдын эрчит сум хөх тэнгэртээ эсгэрч, саруул ухаанд өндөр заяат миний Монголын ард түмний хотол олноороо дэнч хотойтол дэлгэр сайхан наадаарай. Морин дэл дээр ассан Монгол хүний цог хийморь галын түшгэ өөдөө бадарч, Монгол түмний минь заяа буян өнх мөнхөд дэлгэрч байхын өлзийтэй сайхан ерөөлийг өргөн дэвшүүлж байна. Мөнх тэнгэрийн хүчин дор Монгол улс мандан бадрах болтугай. Үхэй! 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 Одоо явцлаа дээ. Үндэсний их баяр наадмыг нээж Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх баяр хүргэж үг хэллээ. Монгол улсын ерөнхийлөгчийг баяр наадмыг зохион байгуулах хорооны дарга Номтойбаяр, төрийн ёс зүйн газрын дарга Одонмөнх нар дагалдан явлаа. Цэнхэр тэнгэрийн хээлэнд алтан нарыг аргамжиж, цэцэг мэлмэрсэн тал дээр асар майхан алаглуулж, зээч дүүрэн баяр холын сайхныг зөгнүүлэн цэнгэл баярын дээд Монгол наадам эхэллээ. Уур хуурын аялгау хул салхиар өртөөлж, хулсан лимнийг шиг хормосдын цээлээр цангинж, хурдан хүлэг морьд чих хайчдан сурталзан, хувь ерөөлөөр цалгин Монгол наадам эхэллээ. Улам гүн тунгалагших өндөр тэнгэр цэлмээд, уужуу холдоо яралзах хадган зэрэгдээ цэнхэртээд, уртын дууны шуранхай ахаар сансраар өртөөлж, уухай цэнгэлийн дээд Монгол наадам эхэллээ. Хувилгаан цагаан салхиар асрын цацаг шаширлуулж, хурмастын цагаан үүлээр уулсын тэргүүн элбүүлж, хурсан олон наадамчдын бэлэг дэмбэрлийг дэвэргэн хуур дуугаар цалгиж Монгол наадам эхэллээ. Өндөр церемонийн өвс цэцгэн хинзэлж, өртөө сэлүүн холдон адуу малан багшарч, өргөн олон түмний сэтгэл санаа тэнгэр өнийн заяат орны Монгол наадам минь эхэллээ. Бусуур сойцтой уяачид хүлгийн сүүл шуусан, урд морины хүүхдүүд гийн гоон дуу хатаасан, зодог бүсэлсэн бөхчүүд тэнгэр мөрдөн ханхайсан зол баярын дээд Монгол наадам эхэллээ. Наран асгарсан уулан дэлгэр нутагт минь наадамч олончуулж наадмын дэнж алаглаад, хол ойрын гийчид дэнжин цэцэг шиг хуалж, хотлын цэнгэл баяр Монгол наадам эхэллээ. Хөх тэнгэрийн үүлээс бараантан мийгнэж хурлаад, хөдөө хээр цайдмаар бороо үйсхэн цайраад, дөрвөн уулын дундах алтан твшийн хөндий дөлгөөн туулын хөвөөнд Монгол наадам эхэллээ. Хурц түргэн мордоор дэлхийн цээжийг бөмбөрдөж, Хурмаст тэнгэрийн тааллаар Монгол улсыг байгуулж, хамаг суу алдраан ертөнц даяар барьсгасан. Саадын хаан болсон эзэн тэнгэр дээдэс минь үү. Мөрөн голыг атлан тэнгис далайд хүрч, мөнх тэнгэрийн хүчин дор өвчин дэлхийг захирч, мохишгүй суу алдраа ертөнцөд яарад урсгасан Монгол хаадын хаан эцэг тэнгэр дээдэс минь үү. Хадан хажал гэтлэн цаст уулсыг даваад, хар сүлдээн өргөж сүр хүчийг бадруулаад, эцэг тэнгэрийн зарлигаар ертөнцөд аяхныг түвшдэгсэн их эзэн богд эцэг тэнгэр дээдэс минь үү. Тэнгэр тулсан уулас тэнгис далайд хүрээд, тэнгэр хурмстын ивээлээр Монгол улсыг байгуулж, энэ дэлхийн гүрнийг тугийн дор нэгтгэсэн их эзэн богд эцэг тэнгэр дээдэс минь үү. Хувь ерөөлийн дээдээр Монгол орноо төрж, хувилгаан тэнгэрийн бошгоор дэлхийн дайтыг хэмжиж, Монголын суу алдрыг ертөнцөд яарад тунхагласан морьтон түмний шүтээн эзэн богд Чингис хаан. Нандан бадрах заяагаар талын Монголыг онож, махир сэлэмний ирээр дэлхийн дайтыг хэмжиж, цагаан сүлдэн дор ертөнцөд аяхныг эрхшээсэн цагийг эзэлсэн домог эзэн богд Чингис хаан. Олон мөрний хөвөө дэлүүн болдогт төрж, олон улс гүрнийг тугийн дор зангидан, их Монгол улсын сүр хүчийг бадраасан эргэх цагийн шүтээн эзэн богд Чингис хаан. Есөн хэлт сүлдэндэн улсын хаан заяаг даатгаж, ерөөл бэлгийн шидээр эзэн хаан сууж, эзэнт гүрний түүхийг шастар түүхэнд мөнхөлсөн их мянганы домог эзэн богд Чингис хаан. Асах улаан галыг асар цэнхэр тэнгэрээс амандаан зууж ирээд хүн төрөлхтөнд өгсөн алтан хараа цайн домог амилан сэртүгэ аранзал улаан гал минь асан бадар тугай. Туурга тусгаар улсын минь голомт шүтээн толго дөрвөн тотгон дунд асан дүрэлзэх гал өөдөө заяаг тэтгэн өнөт астугай өндөр төрийн голомт мөнхөд бадар тугай. Хан цэнхэр тэнгэрээс их газарт минь хараа зайшуу бидэнд дээжлэн авч ирсэн нь илч тулаан галын дөл манд тугай эв нэгдлийг бэлэгдэн бадар тугай. Аранза тэнгэрээс салан авсан. Гадран гуй улаан галын дөл. Өндөр төрийн ариун голомтонд өнөд дээшээ мандах болтугай. Мандах төрийн ариун гал голомт бадран аслаа. Асан бадарлаа. Тэргэл өдрөө алаглан ухаарлах наадамч тал нутгийн үсгэлэн Монгол наадмын тэнгэрийн үүлэн бор хуртай морьтон түмний цэнгэлэн эрхэм төрийн түшигтэй. Туг мандаасан наадам нь таамай 3 өдрөө. Туурай төлгөлдөн тал нутгийн үзэсгэлэн уртын дууны шургахайн уянгийн цэнхэр эгшигтэй улс Монголын наадам эрхэм төрийн түшигтэй. Хул сүнтэй айраг нь асрын өмнө дэлгэрээ. Уур янцгаасан эгшиг нь аялгуут нутгийн үзэсгэлэн цэцэгт ногоон дэнжин наадамч түмний уухайтай цэнгэл баярын дээдэм эрхэм төрийн түшигтэй. Авгай хаан шүтээн бурхан халдун хайрхан. Алтан овоо шилийн богд хар зүрхний уулс минь оо. Ариун ган онон хэрлэн агуужим шаргал минь адуутай цэнхэр нутаг асах нарны эзэд минь. Үзэмчин барга бурят өвсөйдийн өөжин минь үүсэх наран зүгээс ивээр тэтгэх төв минь. Уран дархны гайхамшиг удам долон дарь минь оногон хурдаар шагшигдсан үйлс гэгээн заяа минь. Тусгаар тогтнолоо баталсан энэ улсын эзэд минь уйс домогт мөнхөрсөн эгшиг дууны уянга минь. Ардаг салхи цуцсан уудам дэлгэр Монгол минь амьдын цэнхэр диваажин билээ. Мандах наран зүгт нутаг минь байдгийм аа. Маргах юмгүй тэнд дулаахан байдгийн. Мална тогтохон хүн дуухан мандах наран зүгт нутаг минь байдгийм аа. Ургах наран зүгт нутаг минь байдгийм аа. Уртын дуу шиг тал цэнхэртэж байдгийн. Удам таалан туулна гэж унаган хүлэг минь босоо төрдөг юм аа. Зөөлөн шаргал зүгт нутаг минь байдгийм аа. Зүүдхэн бага нас минь тэнд л үлдсэн юм аа. Сүсгэр хөөгөө гэж минь үүрээд зөндөө үлгэр ярьж л өгсөн юм аа. Сүсгэр хөөгөө гэж минь үүрээд зөндөө үлгэр ярьж л өгсөн юм аа. Мандах наран зүгт нутаг минь байдгийг. Дээдэс богд эм мэндэлсэн дэлгүн болдог тоонод минь дээд тэнгэрийг тэлсэн буйрын мөнгөн мандал минь үүсэн мандах наран үлгэр жаргадангийн орон минь үеийн үе дээдлэмээр зүүн зүгийн Монгол минь. Улирал хичнээн эргэлээ дөрвөн. Хуурын чавхдас дуулнам харанхуйгээр. Хуурай хадах нар зүүн малгай дэлтний. Утман харуулдан зүсэрх тэнгэр нүүрэн хэтээ. Улсаа. Явхын сайхнаар хүмүүн заяан төслөө. Урьд дэлхийс дуулалтай зүүн түмний их шиг удамд хурдаар шагшигсан гал шарын угшил, саатай мөнгөн хэрдэнгийн савдсан жаргал, сайны ерөөл дэвэрсэн ариун бомбын орон. Галав эртнийн үеийн их тэнгисийн.